За. За бүгдээрээ өдрийн мэнд хүргэе. Энэ гайлын нөөтөөс чөлөөлөх энэ хуулийн би миний хувьд гайлын хэсгийг нь дэмжиж, нүүдлийг дэмжихгүй байгаа юм. Тэр тусмаа энэ улаан буудаа тэр яагаад гэвэл товчхоноор хэлбэл манайх бол ерөнхийдөө тэр цаасан дээр тариа тарьдаг. Цаасан дээр тариа тарьдаг бодит байдал дээр тариа байдгүй, гурил байдгүй. Энийг буруу тогтолцоо үүгшүүлсэн дэмжсэн тэр тогтолцооны гажиг ингээд алдсан нэг ийм л хоёлын төсөл орж ирж байгаа. Жил бүх нь одоо бид нар үндсэндээ жилийнхээ хэрэгцээний хүчин нөгөө улаан буудаг авлаа гэдэг, авна гэдэг. Бараг тийм хэмжээний хаврын тариалалт хийдэг. Баахан газар сэндээчсэн тоорж ирдэг. Тэгээ төгсвөлд нь жилийн эцэст болохоор нөгөө улаан буудаа байдаг. Сүүлийн 5 жилийн тоог харахтал сүүлийн 5 жилд одоо үндсэндээ өнөө жилийн 100 мянга тоо ороод 500 мянган тонн улаан буудаа импортоор одоо авж ийн л дээ. Жил бүхнийхээ улаан буудаа ургацгийг 30% дандаа гаднаас авдаг. А гэтэл сүүлийн 5 жилд 150 орчим тэрбум төгрөгийг улаан буудаан татаас нь төгсөн. Одоо тэд сан 240 тэрбум төгрөгийн авлагатай. Ерөөсөө энэний цаана ингээд асар том одоо авилгын гэдэг юм уу? Бараг л одоо энэ газар тариалан дэмжих сан гэдэг зүйл бараг хэдэн жилийн өмнөөс коронавирус төгсөн. Тэгээд одоо ингээд яг бодит байдал дээр асуудал тулаад ирэхэд хоол хүнсний асуудал гараад ирэхэд нөгөө сан мөнгөгүй. Улаан буудаа мэн байхгүй. Тэгэхээр одоо энийг яг энэ асуудлыг яаж яг нэрүүлэр харж энэ тогтолцооных нь тогтолцооны гажгийн энэ үр дүнг ингэж улам цаашаа үүгшүүлж дэмжиж явах биш. Энийн дээр яг тийм шийдвэртэй дараа дараагийн илүү зах зээлийн механизмд орсон арга хэмжээнүүдийг авахгүй юм бол энэ бол өөрөө тийм үндсэндээ цаасан дээр тариа тарьдаг тогтолцоог дэмжсэн. Ийм хаа тэр гайлын татврыг бол өнгөсөх зүгээр баг харин нүүдтөөр дараагийн нүүтийн асуудалтар бас хэлнэ. Нүүдтөөр бас үнэхээр зоригтой хүрхээргүйгээр асуудал бол цаана байдаг. Хөөр болох уу? Зөвхөн үндсэндээ санал. Санал хэлчлээ дээ тийм ээ. Ингээс мэд цахан сайд асуулт дөрөв. За цогт төрөл шин асуулт дөрөв. За ургац алдсанд бол одоо олон янз бүрийн шалтгаан байгаа бах. Гэхдээ таны хэлж байгаа энэ тарэлийн эрх хөдөөжгүй дэмжих сангийн асуудалтай холбоотой асуудал байгаа юм бол байгаа. Ер нь энэ сангийн үйл ажиллагааг өөрчилж байгаа. Энэ дээр яан дод санал авахор би гаргацсан байгаа. Энэ бол төр засгийн газрын тусаа сангийн хуулиар яваад байдаг. Эндээ ингээд ямар нэгэн хариуцлага байхгүй өр төлбөр нэмэгдээд таныг хэлж байгаа 244 ингээд жилээс жил хуримтлагдаад байдаг. Тариаланч тавар дэмжлэг аваа явуулдаг. Эргээд энэнийг буцаан төлөх тал дээр хариуцлагагүй байдаг. Ингээд хуримтлагдсан үр авлага үүс явуудаг ийм асуудал байгаа. Тэгэхээр энэнийг ажхуйн тооцоотой болгож энэнийг бий даалганаа. Сангийн үйл ажиллагааг ингээд ер нь бол нийгэм дүүргээ биелүүлсэн гэж үзчих. За. Зөвхөн шүү. За одоо ирэх юм гэшүүн. Гомбол доогийн мөхцөг.